Жирэмсэн эхнэртээ шинэхэн ав болохдоо бэлдэж буй залуугийн өдрийн тэмдэглэл part 6. За, өчигдөр бид хоёр шөнө нэлээд оройтож унтаад би өглөө сэрүүлгээ сонсохгүй ажлаасаа хоцорсон. Ажлаасаа хоцрох чиж одоо аягүй тайван бичлэг мичлэг хийгээл хувцас хунараа сольж гангалаа. За, мэдэхгүй, үнэхээр далжгар болж байв билгүй дээ. Би ер нь аягүй тайван юм бодож аягүй алхдаг төрлийн хүн байхгүй юу. Тэгээд энэ ажилтныхныг хараад ёо эд нар шиг яаж өндөр бүтээмжтэй хурдтай ажиллаж сурах уу гэсэн бодол тэгэл GS орж тунатай кимбаба авчаал ажил дээр орж өглөөнийхөө цайг уусан. Уул нь гэртээ ууд юм а даанч хоцорсон болохоор одоо амжсангүй. Тэгээд өглөө ажлаа гялалзуулчаал өдөр цайны цагаараа ирсэн чинь манай хээлээ далдган дээрээ далдагнаж угтаж яваал. Хөөрхөн даруухан тоонигоо бас тэгэл эрхлүүлчихэл. Цайны цагаараа гэртээ ирсэн чинь манай хүн кимпап бэлдээд байж ирсэн. Би тэгээд эхнэрийн заавраар алдартай Солонгос улсын Жангум тогоочийнхон эгчийнхээ заавраар өөрийн раменээ хийж өгөхөөр бэлдсэн. За, тэгээд энэ бол бид хоёрын хамгийн дуртай хоолуудын нэг. Яг үнэндээ тэр Жангум нь манай хүн байдаг насан тий. Надад хоол хийж өгөхийг ер нь зааж өгсөн л дөө. Эхнэрийн кимбаб, нөхрийн рамен яа үнэн тасархай хослолт ихүү амт гэж үнэхээр ванили. За, тэгээ надаар гоймон чануулах найзууд байвал яри яри. Чөлөө аваад явсан. Тэгээд чөлөөг харамгүй хайрладаг удирдлагууддаа баярлалаа. Нэг юм хөөрхөн дэлгүүр ороод бүх нэг хувцас хэрэглээг халтургүйжүүлээд угаагаад ингээд вакуумжуулсан багц авсан. Журмын дагуу кофе шоп орж дуртай уух юмыг авч өгөх ёстой. Тэгээд дуртай уух машиндаа ингээд уугаад явах үнэхээр дуртай байдаг шүү. За, бид хоёр тэгээд хүүхдийн ор харахаар бас нэг ийм дэлгүүр орсон. Нэлээн судалж байгаа. За, ах эгч хоёр нь тэгэл Улаанбаатар хотыг чимээд гүйлээ алдахгүй хичээж л явна да. Яруу нэг 72 ажиллаа хийж байна. Бүртгэлээ явуулж байна. Бэби дүүгийн бүх юм бүрэн бүтэн үү, гүйцэд бэлдсэн үү гэж одоо бүртгэж байна. Сайхан бүртгэж штэ энэ гэж одоо. Бүрэн байна уу хоёроо? Болж уу? А? Болсон байна уу? За. За, тэгээд гэртээ ирээд амрая гэж бодсон боловч бид хоёр жоохон амарч байгаад ер нь л юм дутуу байгаа болохоор сэтгэл нэг л тавгүй санагдаад үлдсэн юмаа гүйцэхээр ийм арт орсон. За, энэ хүүхэд чинь бүр шилрээд болохоо байлаа шүү. Найзынд орж пицца идэнэ гээд пицца аваад зүгээр нэг том ундаа аваад явж өгч гинөө. Өдөржингөө явж өгч ядарсан байхдаа шилрээд юм тий. Шинэ гарсан пицца гэсэн тэр голынхон соусанд дүрээд дүрээд иддэг юм билээ. Хососоороо хөзөр догилсон, хоцоор байгаа таарсан. Тэгээд гэртээ ирээд өнөөдрийн reel маань дуусаж байна. Дараагийн part 7-оор уулзъя. Түр баяртай. За, угсраа гараад ирээ. Яа. Холдцоо авч байгаа гэсэн. Тийм. Яа, алах гэж намайг..